За сайн байцгаана уу бүгд нэг өдрийн минь төргий. Хэрэв анх удаа та манай влогийг үзэж байгаа юм бол за Япон улсад ажиллаж амьдардаг Игил Жирийн Монгол залуу гэр бүлийн одоо влогт тавтай морил. Энэхүү влог анх би хийж эхлэхдээ бол ерөнхийдөө Монгол хүмүүстэй Япон улсад одоо хэрхэн яаж амьдарч байна, ажил хөдөлмөр эрхлээд тэ хүүхдүүдээ хэрхэн өсгөж байгаа талаараа бас бусдаа хуваалцчих. Эерэг одоо ийм нэг мэдээлэлөө түгээж яа гэсэн зорилгоор анх влог нь нээжсэн. Тэгээд одоо ингээд 1000 гаруй дагагчтай болоод маш их баяртай байгаа. За өнөөдрийн влогороо би жоохон бүтээлч бай тэ. За хүмүүст бас сонирхолтой мэдээлэл хүргэе гэсэн зорилгоор хүмүүсийн өдөр тутмын амьдралыг нь аягүй амар хялбар болгодог автоматжуулалтын одоо шийдлүүд энгийн боловч маш хөөрхөн одоо асуудлыг шийдтсэн ийм зүйлсүүдийг та бүхэндээ танилцуулъя гэж бодож байна. Тэгээд влогтойгоо хамт байгаарай. Магадгүй Японд ирж үзээгүй хүмүүст ч гэсэн илүү сонирхолтой байх болов уу гэж бодож байна. За миний хамгийн ихнээ танилцуулах гэж байгаа зүйл бол за би яг одоо Uniqlo дэлгүүр дотор байна. За энэ бол Uniqlo дэлгүүр бол Японы хамгийн баян хүний эзэмшдэг дэлгүүр. За маш олон салбартай. За Япон хүмүүс нь өөрсдөө маш их авч хэргэлдэг. За энгийн ер нь өдөр тутмын одоо энгийн зориулттай хувц хадталдаг юм дэлгүүр гэдэг юм яаж. За тэгэхээр Uniqlo дэлгүүр маань намайг одоо анх Японд ирснээс хойш нэгэн тийм шинчлэл өөрчлөлтөд хийсэн. За тэр нь та хэдэд бас сонирн байж магадгүй гэж би бодоод одоо та хэдтэй тэрийг үзүүлээ. За тэр нь юу вэ гэхээр Монголд бол бид нэр одоо касан дээр нь очоод ингээд бичүүлдэг. За тэгвэл худалдаа авахч бол өөрөө касан дээр очоод за өөрөө өөрийнхөө сахистаа бараг бичдэг юм үйлчлэгээ. Гэхдээ тэр нь бас нэлээд сонирхолтой. Ягаад гэхээр зөвхөн та одоо худалдаж авсан зүйлээ сахистай тэр чигээр нь одоо ингээд касны одоо машин дээр тавиад тэ дооцооны машин дээр тавиад ингээд замбрааггүй зүгээр хийсэн сахистай зүйлсээ чинь одоо ингээд автоматар ингээд уншдаг юм систем нэвтрүүлсэн. Тэгээд та хэдээ түүнийг сонирхолтой гэж бодож байна. За хүнсний дэлгүүр дээр эдгээр ямар шин юм хийсэн, ямар шийдэл байдаг вэ гэдгийг танилцуулъя гэж бодож байна. За миний дор энэ тавгүй яг энэ харж байна уу? Гар утсан юм шиг юм юунад харагдаж байна. За энэ болохоор нөгөө нэг ухаалаг кас юм байгаа. Монголд бид нөгөө худалдан авалт хийчээд касан дээр очоод саксаа ингэж дүүргчээ. Тэгээ касан дээр очиж тооцоогоо хийгээд эцсийн бүлэгт нь ингээд үнийн дүн хэд болсныг мэддэг швэ. Тэгвэл Японд одоо яадаг болсон бэ гэхээр ийм смарт одоо төхөөрөмжийг саксан дээрэ байрлуулад тэгээд одоо сонголт хийх тухай бүртээ одоо барааныхаа үнийн дүнг тооцоод явах боломжтой гэсэн үг. За хэрвээ тань 50,000 төгрөг байна гэх юм бол яг 50,000 төгрөгөндөө туулаад одоо яг ингээд тааруулаад худалдаа авах одоо боломжийг олгодог гэсэн үг. За ингээд бүгдэрэг одоо ашиглаж үзье. Сонирхолтой тий. За одоо ингээд саксан дээрэ төхөөрөмж смарт төхөөрөмж байрлуулсан. За тэгээд хүнсний бараа бүтээгдэхүүн ахаараа одоо тухайн барааныхаа кодыг нь өөрөө уншуулна гэсэн үг. За яаж ашигладаг вэ гэхээр я сканер даа. Тэгээд за 158. Аха. За суу авлаа. Суу. Энэ нь 353.
Тэг ногоон дээр харагдаж байна те. 353 yen одоо болж байна. Энэ бас айгүй дөгөр байгаа. Энэ надад айгүй таалагдаад байгаа. Зардлаа ингээд нөгөө тооцоолох боломжтой. Касн дээр очиод гинт мэдээд сандралгүйгээр айгүй зүгээр юм шиг санагдаад байгаа. Яг одоо миний урд нэг хүн ингээд дэлгүүр хэсэд явцгаа карч байна. За энэ бол настай хүн байна л да. Тэгээд ингээд хөшин настай ахмадууд маань бас юм автомат одоо ингээд мөнгөө төлөө зоосоор ажилтдаг юм машинд төлбөрөө хийгээд ингээд дэлгүүр хооронд бас ингээд явах боломжтой байдаг бах нэ. Бүгдийн хэрэгцээ одоо супермаркеттэй бэлдэх зүйл байхаас гадна томоохон дэлгүүр үйлчилгээний газруудад одоо ийм мөнгөний бэрхшээлтэй хүний тэргэнцэр за ингэсгээр нэгдэг шиг ийм тэрмицэр одоо заавалчгүй ерөнхийдөө нэгээс хоёр шиг бид бол жишээлбэл ийм хоёр шиг байхаар байж байгаа. Тэгэхээр ингэж байдаг байгаа. За мэдээж хөшлийн бэрхшээлтэй заавал хүн гэхгүйгээр өндөр настай хүн, за эсвэл томоог үзтэй жирэмсэн ээж гэх мэтчлэн ингэж гэр бүлийн та дэлгүүр явах гэсэн боловч одоо хүл хаан мэдчихэж байгаа ийм зориултай хүмүүс зориулаад ийм тэргэнцэр хүртэл байгуулсан байдаг. За тэгэхээр энийг ч гэсэн нэ манай Монголын одоо томоог үзтэй нэг байгууллагууд томоог дэлгүүр үзүүлж байгаа газрууд бас үйл ажиллагаандаа нэвтрүүлэх бол үүдөө сайн зүгээр гэж амтж байна. За таид энэ машиныг харж байгаа хөте. За энэ бол Японд хаа сайгүй. За дэлгүүр хоршоо, булан тахаа, гудамж ингээд хаа сайгүй харж болдог ундааны машин. За Монголд ч гэсэндээ ерөнхийдөө уух юм ундаа усны машинууд одоо ганц нэгээрээ бас энэ тэнд харагддаг зөндөө болсон байсан сая очиад ихэд. За тэгэхээр энэ машин маань ингээд ам цангаад те дэлгүүр орох боломжгүй зөвхөн одоо жишээлбэл уух юм одоо шаардлагатай байгаа хүмүүст зориулаад ингээд хүүтэн. За хүүтэн гэдэг нь ийм цэнхэр одоо тэмдэглэгээ тийм цемитай гэж бичсэн ийм хүүтэн. За эсвэл халуун гэсэн одоо ийм улаан тэмдэглэгээтэй ийм уухамнууд байдаг. Тэгэхээр ганцхан хүүтэн ундаа биш. Эндээс халуун кофе, цай бас авч уух боломжтой. За тэгвэл би энэ машиныг яагаад танилцуулж байгаа юм бэ гэхээр энэ машин маань зөвхөн одоо уух юм ундаа заахад одоо Японд бол ашиглахдаггүй байгаа. За хүүхдийн одоо жих солидог өрөөнд бол одоо жих худалдаалдаг. За эмэгтэйчүүдийн 0-ийн өрөөний хажууд бол одоо ариун цэрийн хэрэглэл худалдаалдаг гэх мэтчлэн одоо хүмүүсийн шаардлагатай бүх зүйлсийг одоо ингэж худалдаалдаг юм олон төрлийн юм машин байдаг гэдэг. За тэгэхээр энэ бол зайрмагны машин. Тэгээд за энэ машиныг бол манай хүүхдүүд харах юм бол ингээс айскрим гэдэг гүгээд ирдэг. Тэгэхээр ингээд зөвхөн ундаа зарахгүйгээр энэ автомат машинаар төрөл бүрийн зүйлсийг одоо зарж бас ингээд хэрэглэгчтэй бүтээнчтэй байдлыг үүсгэдэг байна нэ Япоор. Бэлэн мөнгөөр тооцоо хийж олон, эсвэл төлбөрийн картаар хийж олон, эсвэл төлбөрийн одоо янз бүрийн аппликейшн ашиглаад одоо ингээд төлбөр тооцоогоо хийх боломжтой байдаг учраас хүмүүс аяга өргөн ашигладаг байна. За таадтай дараагийн танилцуулах нэг зүйл болохоор нэг сонирхолтой машиныг танилцуулах гэж байна. Энэ бол сол ерөнхийдөө хог хаягдлаа ангилж хайдаг. За хумзар, сав, шил, лаз гэдэг цаасан хог гэж ангилж хайдаг гэдгийг би урд нь блогоор үзүүлж байсан. За тэгвэл Японы дэлгүүрүүдэд бол point card бол нэлээд их хэрэгэлдэг. Point card гэдэг маань худалдаа авах тутамдаа оноо цуглуулад за тэрийгэ дараагийн худалдаа авалтанда ашиглах юм боломжийг олгодог зүйл шүү дээ. Тэгээд эн машин маань яадаг гэхээр хэрэгэлсэн ундаа лаацны сава авчирч өгөөд за тэгээд оронд нь дэлгүүрийн одоо худалдан авалтын point авч болдог ийм машин байгаа. За тэгээд за одоо бүгдээрээ хийгээд үзье. За ундааны сава хийхдээ тэгтээ энд анхаарах юм байх юм байна. Гаднах шошго буюу одоо энийг нь авч хаяад зөвхөн одоо энэ бөглөөний юм байж болно гэдээ ягаад гэхээр энэ бол ахуд айгүй хэцүү штэ тийм учраас тэнгэрийг нь аваарай.
За хэрэг ундааны чи ингээд самны таглаа та хаяа гэх юм бол энд ингээд хаяарэ гэж юм хэлсэн. За окей. За одоо бүгд эрэ карта уншуулдаг үү? Point карта. За ингээд цэвэрлээд бэлтчихсэн. А миний сав байна. За та хэд энэ чимиг нь сонсож байна уу? Ингээд нөгөө зайг нь багсгаад жижиглээд хийчихдэг аа. За тэгэхээр тагийн нэшийг хийгээд. За тэгэхээр за ингээд жоохон хичээл зүгээр гаргаад гэрээсээ одоо хэрэглэхгүй ингээд хайж байгаа хог хаягдлаа авчраад энэ төгшөөгээд яаж гэсэн юм. Тэгэхээр энэ ганцхан юм нөгөө ундаа мундааны хуванцар сав биш. Энд бас нөгөө юм нөгөө сүүний савы. Энд бас ингээд цаасан юм юм уу авчраад энэ төвдөө зөвхөн сүү жуусны сав юм шиг байна. Тэр яг ингээд юуныхан дагуус хадгаад энэ бас авчраад ингээд хийгээд тушааж болох нэ. Тэгэхээр энэ дэлгүүр одоо энэ Vine Ion гэдэг дэлгүүр байдаг аахгүй Япон. За энэ бол нөгөө Японы хамгийн том сүлжээ дэлгүүр гэж өнгөдөө хэлж байна. Маш олон салбартай Япон даяар. За тэгэхээр 200 yen тутамд буюу 50,000 төгрөгийн худалдаа авах тутамд нэг ширхэг point өгдөг ийм дэлгүүр байгаа. За тэгээ хэрвээ энэ машин жишээлбэл та 5 ширхэг одоо ундааны усны сава авчраад ингээд хийх юм бол танд 1 point өгнө. Тэгэхээр та 50,000 төгрөгөнд одоо энэ 5 сава авчраад өгсөнтэй адилхан байдаг байх. Тэгэхээр ягаад нөгөө нийгмийн хариуцлагынхаа хүрээ одоо нөгөө Монголын дэлгүүртэй супермаркетууд ч гэсэн ийм зүйлийг одоо нөгөө дэлгэрүүлээд хөвшүүлээд ингээд хүмүүсийг бас ингээд итгэвчүүлэх юм арга хэмжээ авч болохгүй гэж бодож байна. За бас нэг Японы хүмүүсийн одоо өдөр тутмын амьдралыг маш их амар хялбар болгодог нэг зүйл бол одоо хоолны бэлтцүүлэх гэж хэлж байгаа юм. За жишээлбэл ингээд бөөнгх юм ах гэхэд яг ингээд тий нэг хүний хоёр хүний ингээд порцор хэрчээ карад бэлтцсэн. За одоо би энийг үзүүлмээр байна. За энэ болохоор ингээд жишээлбэл хоолны яг ингээд бэлдэж байгаа амтлагчтайгаа, ногоотойгоо, махтайгаа зөвхөн гэрте очоод одоо болгоод идэх юм боломжтой байхаар ингэж яасан байгаа. За та хэд нөгөө гёза гэдээ мэдэн штэ. Би гёза хийхийг блогороо зааж өгсөн. Тэгвэл гёзаны чинь гурил бас ингээд бэлнээрээ ингээд бас байдаг ахнаа. Түүхий гурил. Тэгэхээр доктор нь зөвхөн одоо татсан мах бодлож аваад амтлаад тэгээд хийн. За гёзаны маань ингээд амтлагч нь байж ахчих шээ. Тэгэхээр ингээд ерөөсө нэг хоол хийхэд шаардлагатай бүх зүйлсийг ингээд бэлдээ тавьсан байдаг. За маш баг баг хэмжээтэй нэг удаагийн хоол хийгээр тавьсан байдаг. За энэ нь бол хүмүүсийн амьдралыг маш их одоо хөнгөвчлөлдөг. Яагаад бид нар ч гэсэндээ цувингийн махыг, шүлтэн хоолны махыг энэ төр ингээд хэрчээ те ногоо могоог нь яг ингээд хэрчээд сайхан хурдлаж болохгүй гэж боломж ол байгаа. Тэгээд бид нар бас их орондоо байдаг болоос гэж айгүйх бодож байна. Тэгээд юм танилцуулж явж байгаад нүкрөө алдсан. За манай нүкрөө хайчихваа. Айгүй бол энэ сууж байгаа та. Оо тир. Массажны санал дээр сууж байна. За энэ бол бас Японы үйлчлэгээний байгууллагуудад элбэг харж болох. За хүмүүсийг айдахтаа байлгахад чиглэсэн одоо нэг яха аргагүй том жишээ. За Японд ирэх юм бол та бүхэн томоохон дэлгүүрүүдэд маш олноор энэ массажны сандлыг харах болно. За массажны сандал маань хажуудаа өөрөө төлбөр төлдөг төлбөрийн юм савтай. За ингээд төлбөрөө төлөөд нийтдээ энэ машин бол жишээлбэл 300 yen-ээр 12 минут одоо ингээд массаж хийлгээд массажлуулаад гарах боломжтой байх нэ. За эрэгтэй хүмүүс маань ингээд нөгөө энд бас байгаад дэлгүүр хийсэж хахад хийх юм олдохгүй санал дээр сууж байдаг. Тэгвэл хэрвээ томоохон худалдааны төвд маань нэг ийм одоо хэрэглэгчдийн амарч яхад зориулсан ийм хэсэг байх юм бол бас эргэжтэйчүүд маань бас цагийг үр бүтээлтэй за амраад өнгөрөх боломжтой байдаг ах нэ. За энэ нөгөө мөнгө солидог машин. За Японд зоосон мөнгө ашигладаг болохоор цаасан одоо 1000 yen-ийн дэвсгэрт байлаа гэхэд одоо энэ машиныг ашиглаад за мөнгөө задлж аваад дараа нь массажны сандлаа хэрэгэлдэг. Гэтэ энэ мөнгө задлагч машин надаас айгүй зүгээр санагдаад байгаа. Томоохон худалдааны төвийн одоо гадаа ягаад 100,000 төгрөгийг 1000-аар задлагдаг 50,000-ыг 500-аар задлагдах ч юм уу тий. За ийм хөөрхөн машин оруулж ирээд за хэрвээ тэр нь ингээд цаасан мөнгөний сонголт тохиргоо хийж болตก бол ингээд тавьчих юм бол бид нар ер нь нэг таксинаас дэлгүүрт энэ төр буугаад мөнгө задлах хүн энэ төр ингээд хайгаад гүөх тохиолдол аюулгүй байдаг штэ. Гэтэ одоо бол
бас манад нөгөө нэг аппликейшн дэлгэрээд тэгээд дансаар шилжүүлчдэг болцсон юм байлээ. За Японд бол тэр яг манай монгол шиг тийм онлайн гүйлгээ онлайн юуны юм бол нэг айхтар сайн нэвтрээгүй юм шиг надад санагдаад байдаг. Аль болох одоо бараг л бэлэн мөнгөөр тооцоогийг сонирхолтой байдаг аа. Таны массажны сандалтай хэсэг нэг нь сонирхолтой төхөөрөмж байсан нь энэ ингээд таны одоо арсыг оншилдог одоо тахир одоо залуу ч юм уу тийм хөшин ч юм уу арсны одоо ийм өөрчлөлтөө ямар байна вэ гэдгийг тодорхойлдог ийм машин байна. За энэ болохоор нөгөө нэг цусны хүчилт өргөч үүсдэг аппарат ах шиг байна. За ингээд анхан шатны эрүүл мэндийн одоо шалгалтыг бол энд бол хийчих боломжтой хоёр ширхэг юм автомат машин байрлуулсан байна аа энэ хэсэгтээ бас. Don't forget to subscribe and like our video. Bye-bye.